자, 목줄의 자식아, 여기 다니엘의 전속 진화. 자, 그래, 비아 бүтээгдэхүүн хөгжүүлэхэд түүний их үүсвэр нь бол байгаль байх тохиол их байдаг. За, байгаль дээрх энэ олон янзын молекулын дүрс хэлбэрүүд бол ийм биологийн идэвх бодис биа бүтээгдэхүүний шахах төшхөө ундраг юм аа. За, тийм учраас энэ биологийн бүтээгдэхүүний гишүүлэл одоо ургамлаас ялгаж авч болон ашиг хэмжээгээр бол гол их үүсвэрүүдийн нэг нь ургамал байдаг. За, тэгээд мөн микроорганизм байдаг. Жишээлх юм бол одоо антибиотикийн их үүсвэр бол бактери байдаг. За, мөн мөөгс хөгс мөөгөнцөр бас байж болно. За, гих мэтлэнгээр л бол янз бүрийн биологийн хүчрүүд байдаг. За, тэгэхээр энэ байгаль дээрх энэ зүйлүүдийг бол ургамал, микроорганизм, за амьтан эдгээрийг бол нийт нь бол генетик нөөц гэж хэлдэг. За, генетик нөөц гэдэг нь юу гэж хэлээд байгаа юм бэ? Тэгэхээр genetic resource гэж англиар хэлж байгаа. Энэ бол ерөнхийдөө амьд организмуудыг бүгдийг хэлдэг. Genetic resource. Амьд организмуудыг бүгдийг хэлдэг. За, ингээд ургамал амьтан эдрийг бол бид нэр цааштай ашиглах юм хуулийн эрхцүү орчин бол хэрэгтэй болдог. За, ялангуяа одоо био бүтээгдэхүүн хөгжүүлэх эсвэл биологийн судалгаа гэдээ хийж байгаа тохиолдолд цаад хамтарж байгаа байгууллагын ч юм уу, эсвэл бол хөрөнгө оруулагчин ч юм уу, ийм хүмүүсүүд танаас энэ биологийн бүтээгдэхүүнийг түүж ашиглах, энэ хамтарч судлах, за патент эзэмших энэ зүйл чинь ямар хууль эрх зүйн орчингоор зохицуулагдсан юм бэ? Энийг танаас яаж асуудыг шийдвэрлэх вэ гэсэн асуултыг бол тавьханд гарцаагүй. За, ингээд энэ асуултыг бол зохицуулсан тийм олон улсын ерөнхий стандарт гэж бас байх нэ. Тэгэхээр мэдээж орон болгоо өөрийн бол генетик нөөцийн тухай хууль, биологийн нөөц ашиглалтын тухай хууль ч гэдэг юм уу тийм гаргасан байж болно. Аа, тэгэхээр тэр хуулийн ерөнхий цаад суурь, зарчим, үндслэл бол бас олон улсын хууль, дундын нийтийн юм хууль дүрм, нийтийн хууль гэж явах нь хоорондоо одоо тунхаглалууд байдаг, харилцан ойлголцлууд. За, тэгээд олон улсын конференцийн протоколууд байдаг. Тэр протоколын хүлийн зөвшөөрөл гэдэг бол хуулийг нэгэн зөвшөөрч яана гэсэн юм байна. Олон улсын хууль ихээс илүү олон улсын конвенц, тэгээд тэнд дагалдах энэ протоколуудыг зөвшөөрнө гэсэн үг байна. За, шилхэм бол одоо ялангуяа одоо энэ биомас ихтэй, зүйлүүд ихтэй ийм улс орнууд байна. Бразил ч гэдэг юм уу, те одоо Амазоны шууд байдаг ч юм уу, те. Тэгэхээр энэ улсуудын тэр хууль бол нэлээд хатуу. Тэгээд тэр биологийн нөөц, генетик нөөцийг ашигласнаас ашиг хүртэх тэр механизмыг илүү үндэсний эрх ашигыг харсан, нийтийн эрх ашигыг харсан ийм чиглэлд боловсруулдаг юм. Ашиглах юм бол одоо
Африкийн одоо бушманууд бол ус уухгүй, хоол идэхгүй их явах юм шаардлага байдаг юм байна. Тэгээд энэ ус уухгүй, хоол идэхгүй шаардлага байгаа учраас тэд нар яад гэхээр нэг тийм ургамлын үндсийг залж явдаг. Гэтэл энэ ургамлын үндсийг нь бол судлаад эндээс бол хүний хоолны дурчлыг бууруулах тийм бох эсвэл янз бүрийн бэлтгэл гаргаад ирчих болдог. За тэр нь бол олон улсад маш их ашиг өгөхлөөр ер нь энэ анхны тэр бодис ургамлын хэрэглэх тэр мэдлэг нь бол тэр бушманууд байсан. За тэгээд тэр бодисыг агуулсан ургамл нь бол энэ Африкийн одоо юу гэдэг чинь намивч гэдэг юм уу тийм юмд одоо улсад бол байсан. Гэтэл энэ олон улс үндэстэн дамсан корпорациуд энийг ашиглаад юм мөнгө олохлоор энэ мөнгнөөс тухайн улс орон хүртэх ёстой. Тэгээ яагаад хүртэхгүй байна гэсэн юм. Маргаан асуудал гарч ирдэг. За мөн Бразил байна, Индик байна, гих мэтлэнгийн улсууд байна л да. Тэгэхээр энийг бол уламжлалт мэдлэг. За тэгээд генетик нөөцийн ашиглах түүнээс үр шимийн хүртэл юм аа гэж ойлгож үлдэндээ хуульчилсан байдаг. За энэ бол дэлхийн улс орнуудын биологийн нөөцийг хадгалах, хамгаалахын чиглэлд бол 1992 оны 6 сарын 12-нд гарын үсэг сурсан. Монгол улс бол энэ 92 оны 6 сарын 12-нд гарын үсэг сурсан. Улсын хурд 93 онд батлсан биологийн олон янз бүрийн тухай конвенц гэж байдаг. Нүб биологийн олон янз бүрийн конвенц гэж. За энэ үйл Рио де Жанейрогийн конвенц гэж хэл. Тэгэхээр энэ конвенц бол ерөнхийдөө энэ олон улс хоорондоо энэ биологийн олон янз бүрийн хайрлах хамгаалахын чиглэлд хийгдэж байгаа ажлууд юм байна. За тэгээ энэтэй холбоотойгоор олон протокол хийх айлын асуудлууд бол гардаг. За тэгээд ер нь бол нөө ховор амтэн тэгээд амтны зүйл мүүл ингэж гадагш нь гаргах асуудлууд нь хурцаар тавигддаг орнууд байна л да. Одоо Африкт байна. Эхлээд таас одоо мэдж байгаа Африкт одоо хэрэс мөхлийн ирэв төрсөн. За яагаад мөхлийн ирэв төрсөн гэхэл тэр хэрэсний иврийг хятадууд худалдаж аваад тэр ардын уламж дэмжлэгэнд одоо ийм хийдэг. Одоо чалх сайжруулах гэдэг юм уу юм. Ийм хийгээд байдаг. За тэгээд тэр нь зориулаад нөгөө Африкийнхэн ч хэрсээ алаад нэг үеэр одоо 30 сая доллар ч гэдэг юм асар үнэтэй авдаг хятадууд. За тэнд нь зуучилдаг хүмүүс бас тэнд нь байна гэж байгаа юм. Тэгэхээр ингээд хэрсээ алаад иврийг аваад байна гэсэн үг. Тэгэхээр хэрс байхгүй болох нь шүү дээ, тэггүй. За тэгээд хэрсийг хамгаалах асуудал, хэрсний иврийг олон улсад хил гайлаа тэрүүлэхгүй байх асуудал гэдэг юм. Ийм зүйлүүд тохилцоон бий. За энүүний цаад ирчүү үйлс бол энэ 92 онд Батлагцэр Ёдэ Жанейрогийн биологийн янз бүрийн тухай конвенц байгаамаа. За энэ конвенц бол дэлхийн ихэнх улс орнд бол нэгдэж орсон байдаг. За тэгээд энэ Ёдэ Жанейрогийн конвенцээс гадна Нагоягийн протокол гэж түүнээс дараа бол гарсан протокол байдаг. За Нагоягийн протокол гэдэг нь бол генетик нөөц болон тэдгэрийг ашигласнаас үүдэх үр ашгийг шударга эрх тгийж хуваарлах тухай юм Нагоягийн протокол гэж бас байгаа. Тэгээ мөн био аюулгүй байдлын тухай Картагены протокол, хариуцлага хохирлыг болгох тухай Нагоя Кала Лампурын нэмэлт протокол гэдэг иймэрхүү олон улсын гэрээнүүд байна. За эдгэрийг бол судлаач хүн ойлгож мэдчих хэвээр. За тэгээд генетик нөөцийн тухай хууль батлагдаад гарсан тохиолдолд бол энэ генетик нөөцийг яаж ашиглах вэ, түүнийг зохицуулах организац байгууллага нэгж нь юу юм гэх мэтлэн тодорхойлоод за тэндээс л зөвшөөрөл авах хэрэгтэй байгуулах энэ харилцаанд цаашдаа орох ёстой болдог юм. За тэгэхээр энэ протоколуудын талаар нэгэн гүнзгийрүүлж үзье. За энэ төрийн мэдээлэл 9 дугаар нийлгэсэн байдаг юм байна. За
Ер нь бол энэ Нагоягийн протоколыг бол орчуулсан байгаа. Тэгэхээр саяны 9-р төрийн мэдээлэл 9-р авч болох нь. За тэгээ биологийн олон янз байдал гэж юу вэ гэдэг асуудал. Тэгэхээр биологийн олон янз байдал гэж хуурай газар, далай тэнгис, усны бусад экосистемүүд болон тэдгээр экосистемийг агуулсан нийлүүл орчинд оршиж буй амьд организмуудын олон янз байдлыг хилдэг байна. Энэ бүхэл зүйлийг хэлнэ гэсэн үг. Бүхэл амьттай зүйлийг хэлнэ гэсэн үг байна. Биологийн нөөц гэж юу вэ гэдэг талаар энд бас байна. За биологийн нөөц гэж хүний амьдрал ямар нэг байдлаар бодит болон боломжит ашиг тустай амьд организм түүний бие эрхтний бүрэлдэхүүн хэсэгт хэдгээрийн бүлэглэмжүүд ба экосистем дэх аливаа амьд бүрэлдэхүүн хэсгүүдийг бүгдийг хэлж идэх байна. За генетик материал гэсэн юм. За тэгэхээр амьд организм шууд гаралтай аливаа түүхий материалыг бүгд нь генетик материал гэж оруулна. За тэгэхээр энд бол бас нөгөө юу орж ин гэсэн үг шүү дээ. Ургамлын химийн экстрактууд, компаундууд энд бас орж ийна гэсэн үг. Компаундууд энд ордог гэсэн үг. За генетик нөөц гэж бодит эсвэл боломжит ашиг үндсэн бүхий генетик материалыг хэлдэг. Тийм үү? Генетик нөөц гэж Тэгвэл тэгэхээр нөгөө Нагоягийн протоколын гол суурь ойлголтуудыг монголоор нь орчуулж хэлээд байна л да. За нутаг гэж ийм юм хэлбэр орсон байт гуугл газар орны хэлдэг байна. За биотехнолог гэж амьд организм түүний систем түүнээс гаралтай аливаа материалыг ашиглан тодорхой бүтээгдэхүүн процессыг бий болгож байгаа дурын технологи хэлдэг байна. Гэрийн төжийн ба тамилжуулсан зүйлүүд гэж хүний ашиг сонирхол нийцэл түүхий хөгжлийн өөрчлөлт үүрэг шин чанартай болсон зүйлүүдийг хэлэх нь байна. За инситу нөхцөл гэж байна. Генетик нөөцүүд зэрлэг хэлбэр өөрсдөө экосистем нутгатаа оршиж байх үеийн нөхцөл бөгөөд хэрвээ тэдгээр нь тамил уурал болон гэрийн төжийн хэмжээ тэдний тамилжуулс гарсан өөрс нөхцөлийг хэлнэ. Инситу нөхцөл экситу нөхцөл гэж хоёр ярилдаг. За инситу нөхцөл гэдэг нь болохоор тэр байгаль дээр байгаа байл. За экситу гэдэг нь бол байгаль байж болно. Гэхдээ тэр байгаль хүн оролцсон байгаа тохиолдолд экситу болчихдог. Жишээлх юм бол хашигч юм уу тийм үү? Хамгаалах асуудал энд ороод ирдэг. Хашаа машаа бариад ирэх ч юм уу. Тэгэхээр яг энэ хашаа бариад ирэхлээр яг бас цэвэр инситу бас биш болчихдог. Шил одоо нэгэн томхон одоо зоопарк гэж болдог ч юм уу те одоо пандаг үржүүлдэг тийм байж болно. Тэгэхээр эднэр бол экс ситу болчдөг. За энэ ситу гэхээр бол яг л байгаа байдал дээр зүйлийг бол экс ситу энэ ситу нөхцөлийг шилдэг. Тэгэхээр экситу бол илүү хиймэл орчин гэсэн үг л дээ. Ер нь бол хүн орцсон хиймэл орчин гэсэн үг. За экс инситу хамгаалагч зэрлэг организм цаашид бие даан үржин орчлох чадвар өхөй популяцийн бүтцтэй хэлбэр нь уугуул орчинд хамгаалагч ирнэ. Тэр организмууд нь тарил ургамал юм уу гэрийн төжийн амьтан бол тэдгээрийг тарилж гарсан үр нөхцөл нь хамгаалагч ирнэ гэж байна. Тэгэхээр инситу протекшн гэдэг нь жишээл одоо манай Монгол тахи байж болно тий. Тахилттай хустай нуруунд байгаа тах эдгэр бол ингээд инситу хамгаалал дээр байгаа гэсэн үг. Яг байгаль дээр тэг хамгаалагдаад байж байгаа. Тэр агнахыг бол хоригдсон юм байж байна. За экситу хамгаалал гэдэг би сэлсэн биологийн төр зүйлүүд тэдгээр унгын утгаас өөр газар хиймэл орчинд хамгаалахыг хэлсэн. За энд бол нөгөө зоопарк марк ч юм уу тийм үү юм ордог. За бүр аквариум энэ төр бол бас бүр биш болчихдог. Тэр нь бол бүр нийлээ одоо байшин дотор болоод эхэлж байгаа юм л да. Байшин дотор юм хийгээд эхэллээ арай өөр бас арай өөр болоод эхэлсэн. Тэрийг бол
одоо дараа ярилцъя. Зөв ашиглах гэж биологийн баялагийг sustainable use гэж ойлж байгаа. Тэрний зөв ашиглах гэж хэлэх нь. Биологийн баялаг түүний олон янз зүйлийг алдлуулах гэдэг нь тоо толгой бол хоожийн хэрэгцээ шаардлага ангаж чад хэмжээнд нь байлгаж зоож ашиглахыг хэл. За жишээлх юм бол одоо бид нэрт эми ургамал хэрэгтэй үлээх. Тэр эми ургамлыг бид нар бүгдийг төвж болохгүй. За нэг 10% ч юм 20% ч юм төгөөд үл нэлээ их хэсгийг нь бол байгаль дээр үлдэх хэрэгтэй. А хэрэв тэрийг бүгдийг ингээд түүчих юм бол тэр эми ургамал дахиад тэндээ ураха болч. Үрээ яаж чадахгүй. Үрдлээд нөхөн сэргээлт байхгүй болч. Тэр өөрө байгалийн жамаараа тэр ургамал нөхөн сэргийлж чадахгүй. Тэр нөхөн сэргээлтийнх нь ирчмийг нь хадгалсан ч байдлаар ашиглах хэрэгтэй. За энэ нийлээ нарийн асуудал. Энэ зүг ашиглах гэдэг бол энэ бүхэл бүтэн ярилцах шийдэг. Яг ямар тохиолдолд зүг ашиглах вэ? Ямар хэмжээгээр ашиглах зүг хийх юм бэ? Тэгэхээр мэдээж тухайн зүйл дээр бол судалгааг бол явуулах хэрэгтэй. За тэгээд судалгааг явуулсан үндсэн дээр бол ашигладаг. Орчны бие инженерийн шинжил танаас үүдсэн багц. Тэрэн дээр бас энэ юуны талаар байсан шүү дээ. Аа тухайн орчныг судлаад тэгээ тоо толгойг судлаад жишээлбэл тарга байлаа гэхэд таргыг судлаад таргын нөхөн үржлийг судлаад за яг тэгээ тодорхой тоогоор тэрийг агнах зөвшөөрлөлт юм уу те тийм байдаг. Тэгэхээр энэ зүү ашиглалтын асуудал бол нэлээ тустай юм томоохон менежмент шинжилгээ ухааны юм асуудал юм гамаа. За генетик төрөлхийн хайгуул гэж эдийн засгийн ашиг сонирхлын үүднээс амьд организмыг хайх цуглуулах туршийг хэлж байдаг. За энэ бол байнга л хийгдэж байгаа тийм одоо бид нар төрүүчийн хичээл дээр ирсэн скринингийн асуудлыг ярьсан шүү дээ. Скрининг. Тэр скрининг маань яаж явах вэ гэхээр скрининг бол одоо энэ генетик төрөлхийн хайгуул хийж ин л гэсэн үг шүү дээ. Тэгэл одоо явсан газараа байгаа урмлуудаа баг баг 2-3 шуудаа түгээл 2-3 шуудаага хатаагаал янз бүрийн байдлаар экстракт хийгээл. За тэгээ экстракт дээр нэг скринингүүдийг хийгээл. Одоо энэ дотор ямар бодис вэ? Тэр бодис нь ямар ичвчтэй гэдгийг туршаал одоо яваад байгаа гэсэн үг л дээ. Тэгэхээр энэ гэдэг зүйл. За амьтан дээр бол энэ бас гайгүй юм шиг байна. Амьтан бол бас нэлээ цөөхөн байдаг. Ер нь амьтан хайгаад явж гээд амьтны скрининг хийгээд явж ингээд гэхлээр баг одоо л байхгүй байх гэж би бодоод байна. А ургамал микроорганизм дээр энэ генетик нөөцийн хайгуул бол одоо хүртэл хийж байгаа. За ургамал дээр бол жишээлбэл юу аах вэ? Ургамал дээр бол мэдээж ардын уламжлалт эмчилгээг бол ашигладаг тийм үү? Ардын уламжлалт эмчилгээний мэдлэгийг ашиглана. За тэгээд хайгуулаад байдаг. Жишээлбэл одоо хятадын Нобелийн шагналыг авсан нэг л эрдэмтэн байдаг. Тоо гэдэг. Тийм эмэгтэй байдаг. За тэр Тоо гэдэг энэ эмэгтэй бол 1970-ад оны үед Артемизин гэдэг шарилжнаас хумхагийн эсрэг ийм бэлтгэлийг гаргаж авсан байдгийг хумхагийн эсрэг бэлтгэлийг гаргаж авсан байдаг. За хумхаа бол халуун орны шумуулаад дамждаг бактери оо эсэн шимэгчлэлтэй аюултай өвчин шүү дээ. Тэгэхээр тэрний эсрэг энэ эмийг бол гаргаж аваад артемизин гэд энэ артемизин гэдэг энэ бодисыг гаргаж авсан. Эмийг л гаргаж авсан артемизинээс артемизин гэдэг хатер хийм бодисыг нь артемизия гэдэг тэр шарилжнаас артемизин гэдэг тэр бодисыг гаргаж. За тэгээд тэр бодисыг бол баг зэргийн химийн хувьд бас өөр орон болсон. Тэгэхээр тэгээд цаашдаа бол хувхагийн эсрэг эмийг гаргаж авсан юм аа.
Тэр энэ бол хүмүүсүүдийн амь насыг маш их амарсан сайн юм болсон. За тэгээд тэр хүн бол энэ генетик нөөци хайгуулах хэрэгтэй бас шууд ингээд тэмтээ сохроор л хийгээгүй. А хятадын эртний тэр судар ангаах уламж ханга ухааны судар номнуудыг үзэж хагаад за энэ артемизм гэдэг энэ шарилжин дотор хумхагийн эсрэг юм байж магадгүй. Яагаад тэр энийг дээр үүд ингээд хумхагийн эсрэг гэдэг өвөг дээр сэргэлсэн юм байна гэх тэг хятадын тэр ангаах ухааны тэр ном судрыг үзэж хагаад тэндээс л бодсоо хандлаж байгаа жас. Тэг эхний удаа хандлахад бас тийм сайн гарахгүйсэн гэж байгаа тэр хумхагийн юу бактерийг сайн алахгүйсэн. Тэгээд яг эртнийхээ тэр ном судрыг харж байгаа хүүтэн аргаа хандлсан гэж байгаа. Одоо өмнө нь бол халуун аргаар хандлаад байсан болохгүй л дээ хүүтэн аргаар хандлаад тэг хүүтэн аргаар хандлж байгаа артемизиныг төрлийн бодисийг бол гаргаж авсан байдаг. За бас энэ дээр бас нэг түүх өгдөг шийдэл нөгөө юуны Ивомик гэж бас нөгөө нэг химикчи эсрэг бас нэг бодис антиотомиг юм байдаг штэ. Ивомик гэж ивермектин гэдэг баха. Ивермектин гэдэг бодис байдаг ивермектин. Тэрнийг хаанаас гаргаж авсан бэлээ? Тэрийг бол актиномицитэс ялгаж авсан байдаг. Тэгээд актиномицитийн актиномицитэ болохоор хаанаас ялгаж авсан бэл? Маш сонирхолтой нэг голбийн талбай доторх ийм голбийн талбайны дээрээс бактери олсон байна. Тэр Японы эрдэмтэн. Тэгээд тэр голбийн талбай дээр бактери үүсэн чинь шинэ зүйлээсээ нэг юм бодис ялгаж авсан. Ивермектин. Тэгээд тэр бодис нь бол юунд тэр хумхаа биш ээ. Өөр одоо янз бүрийн гэлмэтүүд байдаг л да хүний бид одоо хорхойнууд байдаг. Энэ шимэгчилдэг хорхойнууд. Тэр хорхойны эсрэг одоо шимэгч энэ хорхойны эсрэг маш сайн үйлдэлтэй имийг тэндээс нээж авсан байх нь тэр хүн болвол нээж авсан. За гих мэтлэнгээр бол генетик нөөцийн хайгуулыг санамсаргүй байдлаар бол олдог. Тэгэхээр та нар ч гэсэндээ бас Монгол орны актиномицитүүд тэгээд Монгол орны янз бүрийн ургамлаас их чухал хэм бодисуд илрүүлж нээх тэгээд хүн төрөлхтөнд чухал хэрэгцээтэй имийг гаргаж авах нээлт хийх боломжтой юм аа. За тэгээд амьд организмаас гаралтай бодис гэж юу гэсэн байна? Цэцэрлэг амьд организм амьдралын үйл ажиллагааны явцад үүссэн эсийн дотор болон гадна оршиж болох байгаль дээр байдаг бодисыг хэлдэг. Үүнд бол геологийн олон сая жилийн процессын үр дүнд үүссэн нүүр төрөгч ашиг малтнууд хамааралдаггүй байна. Тэ энэ бол ойлгомжтой нэ. За ген гэж юу? Ген гэж бол хүний биш ер нь амьд организмын эсийн дотор байдаг энэ удамшлын материал ДНК-г ген гэж хэлж болно. За энэ ген гэдэг байдаг тодорхой дарааллууд бол ген юм. Тэгэхээр энэ ген бол энэ цаад амьд организмынхаа энэ эсийн шин чанарыг тодорхойлдог, энэ эсийн доторх найрлагыг бол тодорхойлдог ийм зүйл. Тэгэхээр энэ ген бол өөр өөр гэдэг бол тухайн амьд организм эсвэл өөр юм аа гэсэн. Бид нар хөгжлийн биологи эдийн инженерчлэр үзэж байсан эсвэл хүний генүүд ижил мөрчлөө эсвэл өөрөөр байдаг. Тэгэхээр яагаад тийм байх вэ? Ген бол зарим эсэд идэвхтэй, зарим эсэд идэвхгүй шүү гэдэг юм иймэрхүү байдаг. Гений бүрэл ижил мөрчлөө, гений expression profile-ууд бол өөрөөр байдаг. Тэгэхээр expression profile-ууд өөр байгаа учраас шин чанарууд өөр байдаг. Тэгэхээр шин чанарууд өөр үжин таатах эсийн доторх найрлага хийм бож бүх юмнууд өөр байдаг тийм. За тэгээд энд бол байгаль хамгааллын талаар нэг жаахан ойлголтууд бол байна. Тэгэхээр орчин үед бол хүн төрөлхтний түүхэнд нийт 5 удаа мөхөл явагдсан байгаа. Одоо амьд организм мөхөл явагдсан. Тэгэхээр энэ амьд организм мөхөл дандаа геологийн дотоод
үйл ажиллагаа одоо дэлхийн бөмбөрцгийн дотоод үйл ажиллагаа эсвэл бол астрономын нөлөөгөөр одоо ингэж бий болсон байдаг. Жишээлбэл галтуулд идэвхч юм эсвэл бол том астероид ирж дэлхийд мөргөд цохогч юм уу. Тэндээс үүссэн тоолшороо нарыг халахлаад нарыг ингээ халахчихлаэр дэлхий дээр хүйтэн болчихдог. Ингээ хүйтэн болдог ч юм уу. Ингээ хүйтэн болохлээр жишээлбэл одоо 2 дугаар мөхөл үед хуурай газрын нийтлүүлийн 75% нь устлаа гэдэг юм уу те. 3 дугаар мөхөл дээр 95% нь устлаа те. 5 дугаар мөхөл дээр 85% нь устсан ч гэдэг юм уу те. За динозаврууд устсан ч ийм том том устсан юм шиг мөхөл явж байна. Аа хамгийн сүүлийн мөхөл бол яг одоо явагдаж байгаа гэж үздэг. Одоо бидний үед цаг үед явагдаж байна. За энэ одоо явж байгаа энэ мөхөл бол хүний хүчин зүйлээс бий болсон юм мөхөл байна. Хүн бол энэ мөхөлийг үүсгэж байгаа байхгүй юу? Хүн амтан алаад байна, ургамал түүгээд байна. Эсвэл бол байгаль орчны бохирдлуудаа хотчлд ихсээд ингээд амьд организмууд мөхөж байгаа. Тэгэхээр энийг бол антропогенны мөхөл шалтгаантай энэ мөхөл гэж хэлдэг. За энэ мөхөл бол маш харамсалтай юм аа. Ухаанд хүн бол зөвхөн өөрийнхөө сайн сайхны төлөө гэж босод амьд организмуудыг устгаж мөхөл явуулж байгаа нь маш харамсалтай буруу зүйл юм аа. Тэгэхээр энэ мөхөлийг бид нар бол зогсоох ёстой. За тэгээд ер нь бол амьд организмуудыг бол энэ ховрдж байгаа байдлаар нь гурав ангилдаг. За нэгдүгээрт бол critically endangered, endangered, vulnerable, low risk гэдэг юм. Дөрөв ангилдаг, гурвын дөрөв ангилдаг байна. За critically endangered нь нэг ховр, endangered гэдэг нь ховрдсон, vulnerable гэдэг нь эрсдэлт орсон байгаа, эмзэг. За low risk гэдэг нь бол эрсдэл багтаа байгаа юм. Амьтдаа гэсэн үг, амьтны ургамлууд байх гэсэн. Жишээлбэл Монголд бол одоо янз бүрийн амьд организмууд байна л да. Ер нь бол дэрвэр жиргүү гэдэг ургамлыг бол сүүлийн үед маш их төрдөг. Сүүлийн одоо нэг 10-аад жил түүс гардаг болсон. За ингэснээр бол дэрвэр жиргүү гэдэг энэ ургамал бол Монголд уулын зүг зүгээр байдаг байсан бол одоо хүмүүс гинт түүгээд үндсийн ухас гаргадаг болсноос хойш энэ critically endangered буюу нэг ховор ургамлын төрөл орж эхэлж байна. За тэгээд өөршөөлөл одоо ямар ч ургамал байдгийг жишээл одоо алтан ундаг гэдэг цэцэг байдаг. Гэтэл алтан ундаг гэдэг цэцэг олон зүрхэн сайн гэж 1970 оны дунд үеийн өрчлөлүүдэд тийм ном гаргасан байгаа. Монгол үеийн социализм үед байсан. Тэгээд тэр нь хэн гэдэг юм бэ гэдэг лээ дээ. Ном гаргасан байдгийг. За тэгээд тэрнээс хойш монголчууд нь алтан ундаг гэдэг юм түүгээд алтан ундаг бол ингээд нэг ховор болсон байх ч юм уу те. Гэх мэтлэнгээр ингээд хүн бол энэ зүйлийг бол үүсгэж байгаа. Энэ зүйлүүд үүсэж. За тэгээд дээ хэлсэн бас нэг хэрэгсний түүх байна. Жишээл одоо Монголд одоо юу гэдэг чи тэгвэл баавгаа донд их чухлаач гэдэг юм. Ингичвэл баавгаа халаад эхэлдэг. За, чоны ходод их сайн байна уу? Чон халаад эхэлнэ гэсэн үг. За, одоо хойлгийн мах сайн гэвэл хойлыг халаад эхэлнэ. Тэгэл энэ мэтлэн гээд хүмүүсүүд төр зүгээр байгаа амьд өрнөөс бүгд устгаад байна. Ингэж болохгүй. За, энэ 6 дугаар мөхлийн үе тэмдэглэсэн мөхлүүд яа одоо одоо бидний цаг үедэр одоо ийм мөхлүүд бол одоо явагдаж байна. Ийм хурдасаа явагдаж байгаа гэдгийг хүснэгтэр бол харуулсан байна. За цаашид бол нийт critically endangered организмууд 10 жилийн дотор 50% багасна. За 20 жилийн дотор endangered буюу одоо эрсдэлтэй олцсон улсууд эрсдэлтэй олцсон амьд организмууд 20% нь устж үгүй болно. За эмзэг буюу одоо эрсдэлтэй байгаа бүлгүүд бол амьд организмд 10% 100 жилийн дотор бол устж алга болно гэдэг юм. Иймэрхүү тооцоонууд гарцсан баг. Тэр нь биологийн нөөцийг бол ашиглахтаа бол маш болгоомжтой.
ашиглах нь зүйтэй. За тэгээд энэ зүйлүүдийг яаж энэ dangerous vulnerable critical dangerous гэдэг энэ англилын шалгууруудыг энэ юун дээр харуулсан байна. Энэ слайдн дээр харуулсан байна. За энийг бол таамаас бичиж аваарай. За тэгээд мөнхийн 6 дугаар өнцгийн хүчин зүйлүүд юу вэ гэдэг ингээ харагдаж байна те. За энэ бол яаж үхдэг юм бэ? Одоо яаж юм сүрдэг юм бэ гэдгийг бол харуулсан бол vortex гэж шилдэг юм зүйл харагдаж байна. За тэгээд өөрөөс хамгаалсан түүх он дараал байна. Одоо ингэж болохгүй юм аа. Бүгдээрээ дэлхийн нийтээр эв санаагаа нэгтгэхэд энэ амтэн ургамал устж байгаа зүйл байгаа энэ байдалд хэрэг зогсооё гэд. Тэгээд 92 онд Рио де Жанейрогийн дэлхийн хэмжээний чуулган устдаг байгууллагын баримтч гаргаж байгаа нэлт ус 93 онд байгуулсан юм баталгаажиж 12 сараас хүчин төгөлөр болсон. 98 онд генетик нөхцөлөнд тэдгэрийг ашлаас үүдгээ ашиглаж шудраг зугаарлалт холбоотой зарчим ба үйл баримтыг тодох шинжилж комисс байгуулагджээ. За 2002 онд янз бүрийн болж байгаа энэ түүх болж байна. За энэ түүхийг ингээд хараад 2010 онд генетик нөхц болон тэдгэрийг ашигласнаас үүдэн гарах үр ашиг шудраг зугаарлалт хоо Нагоягийн протоколыг 2010 оны 10 сард Нагоёд батлсан багнаа батлсан. За тэгээд эндээс гарах үүдэн хэр ашигыг шудраг зугаарлах гэж юу вэ гэсэн бэ? За генетикнаас бол тэдгээр ашлаас үүдгээ шудраг эрхийг шуурлах гэж нөөцийг ашиглаж буй юм эсвэл хэрэглэгч нөөцөөр хангаж байгаа эрхийг эсвэл улс хоорондоо генетик нөөцийг ямар хэлбэрээр ашиглах түүний хэрэглээнээс үүсүүр ашиглах хэрхэн хуваалтыг ойлгох хэрэгтэй байна. Яагаад генетик нөөц болон тэдгээр ашлаас үүдгүүр ашиглах шудраг эрхийг шуурлах чухал гэж? За энэ дээр бичсэн байгаа бол багш нь уншаад яах вэ? Тэгэхээр эдгээр таанас ингээд сайн уншаарай. Мөрөлчээ. За тэгээд энэ механизмуд байгаа. Энийг бол судлаач нар мэдчих хэвээр. Тэгэхээр генетик нөөц болон тэдгээр ашиг үүдгээр ашиг шудраг зугаарлах нь эзэмшиг хэрэгцээ зурцсан зөвшөөрөл байна. За эзэмшигч гэж хэмбэ. Генетик нөөцийн эзэмшигч нь бол ингээд бол арт хүмүн тийм үү? Гэхдээ яг хууль хэрэгцээний хувьд тухайн арт хүмүүнийг хэн төлөөлөх вэ гэхээр төр засаг төлөөлнө гэсэн. Одоо арт хүмүүнийг төлөөлж байгаа төр засаг. Тэгэхээр төрийн байгууллага гэсэн үг байхгүй юу? Яг хууль эрхцүү хувьд үүнийг эзэмшигч нь төрийн байгууллага. Тэгэхээр төрийн байгууллагаас генетик нөөцийг ашиглах скрининг хийхэд зайлшгүй зөвшөөрөл авдаг. Тэгэхээр энийг бол урьдсан зөвшөөрөл. За энэ урьдсан зөвшөөрөл дээр үнэлэх тэгэд үнд мөн давхар хэрвээ энэ генетик нөөцийг таанас ингээд судлаад эндээс чинь янз бүрийн ашигтай одоо молекул илэрх юм бол тэр молекулыг нь зарах ашигаас эзэмшигч бас хувь өртнө гэсэн юм гэрээ байдаг. Зөвөл хэлэх юм бол шийдэл за таанус ийм генетик нөөцийг чимээ амьтны ургамал дээр скрининг хийж болно гэсэн зөвшөөрөл өгөөд тэгээд тэр зөвшөөрлийнхөө дагуу судалгаа хийгээд хэрвээ тэндээс нь ашиг хүртэх юм бол ямар нэг бүтээгдэхүүн гарах юм бол тэр бүтээгдэхүүнээс төр авна гэсэн юм. Төр авна гэсэн юм гэрээ хэд байх нь. Ашиг л одоо таа нуу сайн мэдж байгаа. Янз бүрийн нөгөө шаардлалтын эсрэг юм юм гээд Эрдэнэт бол бүжүү хоёр тим хийж байгаа лөө. Хийж байгаа. За тэр чинь нөгөө ургамал байгаа юу? Японы ханд ашиглаа. Тий, нэг ургамал байгаа. Тэр ургамал тэр зөвшөөрөл авсан уу гэдэг асуулт яригдана шүү дээ. Ер нь бол яг одоогор нэг генетик нөөцийн хууль батлагдааг байгаа. А хэрэв тэр хууль батлагдчихвал дараа дараа цааштай таамаас
тийм зөвшөөрөл авдаг болох нь гэсэн үг байхгүй. Тэгэхээр тэр зөвшөөрлийг яаж авах вэ гэдэг тэр эдгэрийн чинь одоо нэг юм юу аа тэр хуулийн төсөл нь бол байгаа л да. Тэр хуулийн төсөл нь бол одоо энэ зэрэг зөндөө явж идэг. Жишээл одоо юу гэдэг юм үндэсний зохицуулах нэгж байна гэж байна. Тэг үндэсний зохицуулах нэгж нь болохоор генетик нөөцийн зөвлөл ч юм уу тэг үндэсний зөвлөл гэдэг. Тэр үндэсний зөвлөлийн доороо дэд зөвлөлүүдтэй гэж болж шинэ Монгол улсын их сургууль дээр нэг зөвлөлч байдаг юм тэ. Тэгэхээр Монгол улсын их сургуулийн зөвлөл нь одоо Мөсийн эрдэмтдэд тэр зөвшөөрлийг өгнө. А тэгээд тэр зөвшөөрлийг авахтаа гэрээ байгуулдаг юм тэ. Иймэрхүү байдлаар цаашдаа явах явах нэ. За харилцан зөвшөөрсөн гэрээ өөрчлөн зөвшөөрөл хоёрыг сая ярьсан шүү дээ. Тэгэхээр энэ юуг бол та нас хийж явах хэрэгтэй байна шүү дээ. Ийм энэ хоёр өөрчлөн зөвшөөрөл зөвшөөрсөн гэрээ хоёрыг заашгүй хийж явах хэрэгтэй байна шүү дээ. За генетик дэс гизмшигч гэж хэмбэ гэхлээр би сая хэлсэн тийм үү. Монгол улс бол яг нэг төвлөрсөн улс шүү дээ. Нэгдсэн улс болохоор бол засгийн газар байж болно. Жишээлбэл одоо холбооны улс ч юм уу тийм Америк ч юм уу тийм улсууд байж болно шүү дээ. Америк бол яг төвлөрсөн улс биш байхгүй. Америк бол Америкийн нэгдсэн улс гэдэг нэртэй боловч жишээлбэл тэр state-ууд одоо 51 state гэж байдаг шүү дээ. Тэр 51 state бол тэр Америкийн хэсэг үүсгэдэг. Тэгэхээр тэр 51 state болгон болго өөрсдийн гэсэн яг юм арай өөр бас хуультай байдаг баг. Америк ч н одоо эрүүгийн хууль дээр нүртл state state дээр өөр байдаг байхгүй. Зарим state нь одоо хүн алхсан тохиолдолд цаазаар авах гэдэг юм тий. Тэгэхээр зарим нь л цаазаар авах юм байх. Тэгэхээр state болгоны хуультууд нь өөр өөр учраас бас арай өөр өөр байж болдог. За тэгээд ялангуяа шил Канад манадад бол нөгөө эскимосууд уугуул иргэдийн асуудал иргэдэг. Америк ч гэсэн бас уугуул иргэдийн асуудал иргэдэг. Тэгэхээр уугуул иргэд гэдэг нэг зүйл энэ дээр яригддаг хэлдэг юм. Тэгэхээр энийг уугуул иргэд нь indigenous people гэж хэлж байгаа. Indigenous people. Тэгэхээр indigenous people гэдэг ойлголт нь юу вэ гэхээр колоничлын үр дүнд үүссэн юм харилцааг хэлээд байгаа. Өөрөлдөх юм бол анх тэр газар нутаг дээр нэг хүмүүс байсан. А гэтэл дараа нь колоничлын үр дүнд өөр хүмүүс ингээд сууршаад тэгээд тэр улс орныг байгуулсан байдаг байхгүй юу? Жишээлбэл одоо Америк ч юм уу тий, Канад ч юм уу, эсвэл бол Исланд байна. Эсвэл бол одоо Австрал байна тийм үү? Эсвэл Бразил ч юм уу тий, үнд Америк ч юм уу. Ийм орнууд чинь тэнд чинь индианчууд байсан, эскимосчууд байсан тий. Тэгээд уугуул иргэд байсан шүү дээ. Исланд дээр бол уугуул иргэд ч юм уу амьдраад байсан. Гэтэл дараа нь тэр цагаан айстангууд ч юм уу ирээд колоничлсон. За энэ колоничлсны үр дүнд уугуул иргэд болон колоничлогч нар гэсэн юм харилцаа үүсчихдэг. А одоо энэ Нагоягийн протоколын дагуу уугуул иргэдийн эрх ашгийг хамгаалах чиглэлд заагалт ороод а тэгээд хэрвээ тэр амьтан ч юм ургамлыг ашиглах юм бол тэр уугуул иргэдэн заавалгүй одоо тэр индианчуудыг хилээд байл, эскимосчуудыг хилээд байл тий. А эсвэл бол одоо тэр Аляскийн уугуул гэдэг шилдэг эскимосоос арай өөр янз бүрийн тийм Аляскийн уугуул иргэдүүд байдаг байхгүй. А одоо Оросын Сибири ард түмэнтэй төстэй. Ер нь Сибири ард түмэнтэй тэр нөө Берингийн хологоос ийшээ гарч яваад тэр Аляскад ингээд суурьчихсан. Тийм Овго аймгийн зохион байгуулалттай байсан да. Яка макач гэдэг үл юу л нэг тийм овн овгод хөөдгийг. За гих мэтлэнгийн тэднийг эрх ашиг хамгаалт тэднэрт мөнгө төвлөх ёстой ч гэдэг юм ийм харилцаа байдаг. Тэгэхээр энийг бол ингэж өнөөс үүс. Тэгээ Монголд бол тийм байхгүй. За энэ дээр бол хүмүүс нэг уугуул иргэд гэхлээр арангай байсан арангай нөгөө нөхдүүд бол уугуул иргэд юм аа гэж. Юу гэдэг өмнө говийн иргэд бол өмнө говийн уугуул иргэд юм аа гэж. Манайх их андуурдаг. Тэгэхээр энэ уугуул иргэд гэсэн ойлголт нь Монголд байдаггүй. Ягаад тэр Улаанбаатарт ч байгаа монгол хүн тэр Арангач байгаа монгол хүн бүгд яг ижилхэн статустай хин шинийг колоничлоогүй ижилхэн монгол улсууд байгаа учраас энд бол уугуул иргэд гэсэн харилцаа үүсдэггүй. За тэрийг бол сайн ойлгох хэрэгтэй байгаа шүү. Тэгэхээр монголд уугуул иргэд гэсэн ойлголт байхгүй. А хэрвээ тийм харилцаа үүсэх юм бол
Монголын бүх 3 сая иргэн бүгдээрээ ижилхэн их тэгш бүгдээрээ л энэ Монгол улсын уугуул юм гэдэг юм уу? Махнаа. За тийм байна. Тэгэхээр гинт хүмүүсийн эзэмшигч гэдэг ойлголт бол ингэж гарч ирдэг тийм. За хэрэглэгч нь юу гэвэл гинт хүмүүсийн хэрэглэгчнэр бол компаниуд байж болно, судлаачд байж болно, их сургууль байж болно, актив шинжилгээ ухааны байгууллагууд байж болох нэ. Тэгэхээр энэ хүмүүс бол хэрэглэгчнэр. За эхлээд ялангуяа энэ скрининг хийхдээ ийм үйлдвэрлэх ч юм уу био бүтээгдэхүүн гарах энэ чиглэлд бол хамгийн ихний хэрэглэгчнэр нь бол дандаа одоо их сургууль, эрдэмтдийн байгууллагууд л байгаа. Өөрөөр хэлбэл таанус гэсэн үг. Одоо бид нар гэсэн үг. Тэгээ бид нар бол хамгийн ихний хэрэглэгчнэр. За ингээд бидний ард цаашдаа юу гарч ирдгөө гэхээр хэрэв үнэхээр тэр нь ингээд юу хэрэгцээтэйгээд үнэхээр ашигтай эдийн засгийн ингээд ирээдүй харагдаж эхэлх юм бол цаана компаниуд гарч ирдэг тийм. Тэр таануусын төрөө жилийн нөгөө хийсэн одоо юу гэдэг чинь хоолоо зайлдаг бэлтгэлч лөө нэг тийм ярь хийсэн шүү дээ. Тэгэхээр тэр хоолоо зайлдаг бэлтгэлч нь эхний хэрэглэгч нар бол таануудаа дараагийн хэрэглэгчдэр нь нахиа эми үйлдвэр болдог ч юм уу тийм. Иймэрхүү байдлаар бол цаашаа ингээд хэрэглэгчдэрийн төвшингүүд нь өөрөөр болоод явчихдаг байна. За үндэсний зохицуулагч гэхлээр одоо хүмүүсд ямар шаардлага хууль дүрэм байгуу дурдсан ил тод үйл ажиллагааг шаардна. Үндэсний зохицуулагч эдгээр мэдээлэл ханх үүрэг хүлээнэ. Тэгэхээр энэ бол байгальчсан яамал гэж таамас ойлгох хэрэгтэй. Энэ дээр бол төр байна. А үндэсний зохицуулагч бол мэдээж төр байна. А тэгээд яг тэр юуг хариуцж байгаа байгальчсан яам ч юм уу эдгээр байна л да. За үндэсний эрх байгууллага нь жишээлбэл одоо тэр яам тэгээ яам дээр төвлөрч байгаа хороо гэж болно. Үндэсний хороо гэж байдаг. За үндэсний хороо бол бас судлаач хэрэглэгчид дээрээс бас төлөөлөл оруулаад ингээд аливаа маргааныг таслах тэгээд гол одоо чиг шумыг заах ийм үрэхтэй юм хороонууд ажиллаж идэх нэ. Тэгээд дид хороонууд гэж бас байдаг. Дид хороо бол энэ их сургуулиуд руу байж болно гэсэн үг. За энэ нөгөө үйл ажиллагаа одоо энэ харилцаа нийгэмд энэ генетик нөөцийг ашиглах харилцаа яаж үүсдэг юм бэ гэдгийг л харуулж байна л да. За энэ уламжлалт мэдлэг гэж бас нэг энэ асуудал байна. Тэгэхээр энэ уламжлалт мэдлэгийн асуудал бол бас нэг яг маргаантай. Жишээд одоо нэг судар мударч байдаг юм уу те төвд судар мударч. Тэгэхээр тэр чинь уламжлалт мэдлэг юм уу эсвэл бол хандлал зүйл биш юм уу гэхээр бас маргаантай байдаг юм аа энэ нэг. Янз бүрийн сударны асуудал байна. Тэр чинь бас анаа нэг хүн бичсэн байдаг. Тэгээ тэр бичсэн хүн бас уламжлалт мэдлэгийг сонсч байгаа бичсэн ч байдгийг яадаг чим. Тэр ардын амд амжаад явдаг нэг юм бас үйж болно. Зүгээр одоо юу гэдэг хойлгийн мах сайн ч гэдэг юм хүн байж болно. Тэгээ тэр нь уламжлалт мэдлэгийн мөн үү биш үү энэ бол нэлээ маргаантай. Тэгэхээр энийг бол багшны өнөөдөр уламжлалт мэдлэгийн талаар яг сайн хэлж чадахгүй байна. Яг сонгодог бүр нөгөө классик жишээнүүд биэлдэж шээл нөгөө бушманууд өсөхгүй цангахгүй байхын тулд нэг юм зажлаад явдаг. Тэр зажлаад явдаг юм нь юу вэ гэдэг чинь. Иймэрхүү юмнууд бол бас яг классик жишээнүүд байдаг. За Монголд бол бас хэлэхэд бол бас яг хэцүү л байгаа. За тэгээд генетик нөөцийг эзэмшигч бол уламжлалт мэдлэгийн дагуу ашиглаж болно. Шууд скрининг хийгээд одоо шинжилгээ ухааны скринингүүд хийгээд тэр генетик нөөц дээр судалгаануудыг шууд хийж болно. А тэгээ ихэвчлэн эднэр бол ингээд холилдсон л явж байгаа юм л да. Ер нь бол хав 12 юм идэггүй да. Монголчууд эртээр үеэс одоо юу гэдэг чи ийм ургамлыг тийм юм сайн ингээд ууж ихэлсэн ингээд нэг юм танаас янз бүрийн презентац хийхдээ ингээд дурдж их ярьж байдаг шүү дээ. Тэгэхээр тийч бас уламжлалт мэдлэгч юм шиг байгаа. Тэгэл тэрнийгээ цааш нь үргэлжлүүлэл одоо тэгтээ бид нар ингээд нэг ийм ухраас ингээд хийсэн одоо ингээд ярьчихдаг. За ингээд тэрнийг бол бид нар хэрэглээд тэгээ цааш та
үр ашиг ган үр ашиг л мөнгөн байж болно, мөнгөн бус байж болно тий. Ийм их харилцаа бол үүсдэг байна. За энийг сайн харчаарай. За тэгээд энэ дээр холбогдсон бооны үдирдэмж бас байдаг байна. Урдсан зөвшөөрөл, хорилсан зөвшөөрөл гэдэг төрийн онцгой эрх. За энд энэ төр ярьцсан юмуд гараад ирлээ. За тэгээд хамтын ажиллагаа байх ёстой. Төр хэрэглэгч нарын хооронд хамтын ажиллагаа байна. Тэгэхээр энэ хамтын ажиллагааг бол хуулиар зохицуулна. Одоо генетик нөөцийн хууль батлагдвал энэ хууль маань батлагдчихвал одоо тэр зохицуулалтууд нүүсгэнэ. Яагаад мал зал гэдээ баах юм орсон байдаг юм бэ? Тэгэхээр тэр малын генетикийн хууль бол аль хэдийн батлагдсан. Тэр хүн сүдэй аж ахуйн амнаас батлагдсан байдаг. Тэр малчид малын асуудалтай генетик нөөц орхон орхоо гэж янз бүрийн асуудал их ярьдаг. Уул нь бол зүгээр орол орхоор юм шиг байна. Гэхдээ малын асуудлыг бол мал тарил ургамлын асуудлыг тусдаа хууль байгаа шүү. Тэгэхээр тэр мал тарил ургамлынхаа хуулийг бас байдаг гэж тоонд толгойдоо яач хэрвээ тийм янз бүрийн малтай тарил ургамлтай яах юм бол харьцах юм бол тэр хуулиараа бас явагдах юм. Явах нь шүү дээ. Гэхдээ тэнд дээр сонь сонь заалт байдаг. Ишээд одоо юу гэдэг чинь малын үржлийг зоо техник заавал юу хийнэ гэдэг юм. Гэтэл нөгөө малчч өөрийнхөө малын үржлийг хэдэн мянган жил хийгээд эхэлсэн байдаг. Тэд нэг одоо мэрэгжлийн өнгө зүтгүүгээ зарим малчин бол мэрэгжлээ, малчин бол угаасаа мэрэгжлийн өнгө гэж зарим малчин мэрэгжлийн өнгө бишээ ч гэдэг юм. Иймэрхүү байдлаар ингээд яриад байдаг. Тэгэхээр энийг бол би сайн мэдхгүй байна. А ер нь бол малын судалгаа, тэр хөдөө аж ахуйн судалгаанууд бол Монгол ялангуяа энэ Монгол малын хувьд бол их тийм зэрлэг хагас зэрлэгтэй бэлчээрийн мал дээр хийж байгаа судалгаанууд бол өвөрмц харилцаа байдаг юм уу гэж би ойлгосон. За жишээлбэл одоо нэг фермерийн нэг малд хийж байгаа судалгаа бол нэг өөр бас нэг гэтэл бэлчээрийн мал дээр хийж байгаа судалгаа эднэр бол бас нэг өөр ари өөр нэг илүү нэг байгалийн генетик нөөц рүүгээ баг орчим шиг тийм байж бас болох юм шиг байна. Гэхдээ тийч бас хувийн өмч байна л да. Хувийн өмч тийм чи малчин гэдэг одоо миний мал гэж тэрийг би өөрөө мэднэ гэж хэлээ шүү дээ. Гэхдээ бас янз бүрийн асуудал байна. Шилбэл одоо миний хувийн мал би хичнээн чих малаа ингээд дураар нь олшруулаа тэгээд хаа дуртай газараа бэлчээгээл тэгээд яаж болно гэд бас бол тэгж дураараа бас байж болохгүй юм шиг байна. Хэрэв тэгэх юм бол одоо өнөөдөр чинь бэлчээрийн даац маацын асуудал ингээд яригдаад эхэлчихсэн. Тэгэхээр масны тоот толгойг хэм зохицуулах уу, чанар үржлийн асуудлыг хэм зохицуулах уу, юу нь ямар регуляц энэ мал дээр хийх вэ гэдэг асуудал яг одоо Монголд хоолой дээр тавьдсан. Хоолой дээр хутгт тулгчихсан байгаа шийдэх ёстой асуудал. Тэгээ Монголна Монголын төр бол яг энэнийг шийдэж чадахгүй зүхтэй гавж. За генетик нөөцийг эзэмшигч нь бол төр. Генетик нөөцийг хэрэглэгч нь олон жилийн судалгааны хүрээлэн ажилтнууд байж байгаа. За энэ мэдэр ярьцсан юм уу байна. За энийг мэдэр ярьцсан. За бооны үдирдэмжийн талаар эндээс зүгээр танаас өөртөө сайн авчих. Тэгээд сүүлийн үед бол янз бүрийн байдлаар генетик нөөцийг олон улсын шууд кодлдог болсон. Тэр кодлоод тэр генетик нөөцийн шийдэл одоо бид нэр ургамлын гаралтай одоо сироп мироп ч юм уу гадаадад таас экс болсон юм бол тэр ургамл нь хаанаас ургасан хин ямар генетик нөөцийн хувьд дагуу авсан тэр зөвшөөрөл өгсөн гэдэг бүгд ингээ кодлцсон. Тэр кодыг нь гайлийн байцаагч нар хараад за энэ бол яг тэр бооны үдирдэмжийн дагуу Нагоягийн протоколын дагуу явж байгаа юм байна. А энэ бол яваагүй юм байна. Ийм учраас энийг Монгол улсад оруулахгүй. Энийг хурааж авах гэдэг нь эрхтэй болцсон. Тэрний сургалтууд бол төрөө жил явж байсан. Тэгээ тэр их чухал сургалт юм байгаа. Тэр 2018 оны намар явж байсан баха. Тэр явж байсан байгаа. Тэгэхээр одоо тэр хууль гараад ирэхлээр гайл дээр бүх зүйл цаанаа ингээд нөгөө олон улсын датабейз рүү код хийж оруулдаг болно. Тэр код дээр нь ямар гэрээ хийж, ямар урдсан нөгөө зөвшөөрлөө авч жагаад энэ зүйлийг хийж хийсэн байж гэх юм гарах.
гарах юм байлаа. Хамгийн бүтээгдэхүүнч гэдэг юм үү? Тэгэхээр одоо яах вэ? Тэр асуудлууд нэлээ нарийн болж байгаа юм байлаа. Одоо нөгөө database, IT, дижитал технологи нөлөөгөөр бол ингээд нэлээ сайн бий болж байгаа. Зөв ингээд ерөнхийдөө нагаан протоколж юм байна. Тэгэхээр та нас ерөнхийдөө ойлгох шиг боллоо. За тэгээд энэс цаашаа ахаад тэр бооны өдрөмж нагаан протокол өдр ийм байд гэдгийг л ингээд ойлгочих. Тэгээд одоохондоо Монгол нь хууль гараагүй. Би хууль гасан сонсоогүй. Түрүү жил гарна гэдэг гарч чадаагүй. Оно юу болох чинь гэсэн. Корона өдр гараа. Тэгээд сонгуул болоод энэ хууль батлагдахгүй байваад байгаа. Генетик нөөцийн хууль гаргахлаэр тэр хууль дотор бас таануустай холбоотой одоо энэ биоинженерийн хинтэй холбоотой нэлийн бие жишээлбэл одоо генетик нөөцийн сан бүрдүүлэн шидэг юм тийм юмнууд байлээ. Тэгэхээр одоо сан гэдэг нь одоо юу гэж ойлгоод байна? Бүх амьтны урмлын биоматериалын дээжийг аваад хийнэ гэж үгүй. Эсвэл бол мэдээллийн сан гэдэг нь тэгэхээр мэдээллийн сан гэхэлэр тэр зургийн тавьсан текст мэдээлэлтэй юм каталог маягийн үүсэх юм уу гэдэг асуулт яригдчихж байгаа. Жишээл микроорганизмын сангуудыг хийгээд байж болно. Гэтэл ургамлын сангуудыг ч нэг дор хийх төлөвлөлт хийцүү зайх байж болох юм. Тэгэхээр тэднийг яах вэ гэдэг асуудал бас чухал байхгүй. Тэгэхээр тэр сангуудын асуудал дээр бас орж болно. За тэг генетикийн генетик информашн гэн банк гэдэг юм уу тийм бүр яриад ирэх юм бол эн чинь нөгөө ДНК секвенс хийх тэгээ секвенсийн датабейзийн асуудлууд бас яригдаад хэлж байгаа байхгүй. Тэгэхээр ийм янз бүрийн биоинженеритэй холбоотой ийм ажлууд бол бас бий. Шүү тэр ажлуудыг та нас сонирхож бас болох юм. За тэгээд энэ цаашдаа бол энэ сангуудыг хийх үүсгэх юм гэхлээр юу болох вэ гэхлээр генетик нөөцүүдийнхэн бүх генийн датануудыг хадгална. Тэгээ генийн дата дээр дараа нь аливаа нэг амьтны ургамлыг тодорхойлох төр генийн дататай шүүлт хийгээд тэр генийн датагаар тодорхойлдогч болдох. Тэгээ генийн дараалалаар нь тодорхойлдогч юм уу те. Тэгээд жишээл микроорганизмуудыг тодорхойлох ангил зүйн асуудал, систематик асуудлууд их судлагддаг шүү дээ. Нөгөө рибос Рибосомын 16R гээд ээрэнхий байдаг. Тэр 16R ээрэнхийн 16S хөлөө S гээд тэр рибосомын 16S рибосомын ээрэнхийн дарааллаар тэр ангил зүг бас тодорхойлдог шүү дээ. Микроорганизм дээр тодорхойлдог. За их мэтлэнгийн юм датабейзүүд байдаг. Тэгэхээр тэр эдрийг яаж үүсгэх вэ гээд энэ асуудлууд их чухал. Тэгээ биоинформатик чиглэл рүү энэ бас их ороо авчиж байгаа. За асуух асуулт байна уу өнөөдөр хичээлт болоотойгоор? За за асуух асуулт байхгүй бол тэгээд ерөнхийдөө өнөөдрийнхөө хичээл ингээд дуусгая. За тэгээ энэ юугаа бичлэгээ би ачна. YouTube дээрээ тавьчихын. Та өмнөх бичлүүдийн YouTube дээр тавьсан байгаа. Тэрийг харсан уу?